Наран Group-ийн зохион байгуулж байгаа Happy Shopping суглаад хөдөлдөө. Зөвхөн Наран Plaza-д 5 дугаар сарын дуустал үргэлжилнэ. Та 150 сая төгрөгийн худалдан авалт хийгээд суглаанд оролцож супер азтан болж 1 сая төгрөг Sony LCD зурагт, Swarovski гоёл, Samsonite аялын цүнхгээд олон олон брендийн бэлгүүдийг хожоорой. Happy Shopping суглаад хөдөлдөө. Зөвхөн Наран Plaza-д.